Исая, 46 дугаар бүлэг. Бэл бүхийж Небо унана. Аратан баатгус тэдний шүтэнүүдийг ачин явна. Та нарын үүрч явсан шүтэн ядарсан адгууснуудад хүнд ачаа болж. Тэд бүхийж хамтдаа тонгойн. Тэд ачаагаа ч аварч чадсангүй өөрсдөө ч олзлогодов. Яаковын гэр ба Израилийн гэрээс үлдгсэд бүгд сонсохтун. Та нар надаар эхийн хөвлийд тээлгэн надаар төрсөн. Тэрч байтугай та нарыг өндөр настай болсон ч би хэвээрээ байна. Та нарын үс буурал болсон ч би тээх болно. Би хийсэн, би авч явна, би тээж аварна. Намайг та нар хэнтэй адилтгаж, хэнийг надтай зэрэгцүүлэн зүйрлэж өөрсдийгөө адилтгах гэсэн юм бэ? Зарим нь түрүүвчээсэн алтан хайрлалгүй өгч мөнгийг жиндүүрээр жинлэн алтны дарахныг хөсөлдөг, дархан түүгээр нь бурхан хийдэг, тэгээд тэд түүнтэй бүхийж мөргдөг. Тэд өнөөхөн мөрөн дээрээ өргөн зөөж байранд нь залдаг, өнөөхөн байрнаас нь хөдлөхгүй зогсдог. Хэн нэгэн нь түүн рүү хашгирлаа гэхэд тэр хариулж чадахгүй, мөнөөх хүнийг зовлон шаналлаас нь ч чөлөөлж чадахгүй. Үүнийг санахтун, тууштай байхтун, нүгэлт хүмүүсээ үүнийг зүрхэндээ тогтоохтун, өнөртний өрдийн зүйлсийг санахтун. Учир нь би бол бурхан, өөр байхгүй, би бол бурхан, надтай адил өөр байхгүй. Би эхлэлээс төгсгөлийг тунхаглаж, хийгдээгүй байгаа зүйлсийг өнөртнээс мэдүүлсэн. Миний зорилго хэрэгжин, би өөрийн тааламжит бүхнийг гүйцэтгэн гэж айлдаж байна. Би дорн зүгээс махчин шувуг, алс ходын орноос түүний зорилгын хүнийг дуудана. Үнэхээр би айлдсан үүнийгээ би заавал гүйцэтгэн. Төлөвлөсөн зүйлсээ би заавал хийнэ. Үнэн зөвөөс алс байгч хатуу зүрхтнүүд намайг сонсохтун. Би өөрийн үнэн зөвийг ойртуулна. Энэ нь хол биш байна. Миний аврал удахгүй. Би Сионд авралыг сойрхож, Израильд өөрийн алдрыг өгнө.